선수 있지노? 선수촌? 어차 자 타고 근데 이 드림인데 그러게 자 이놈 우리 김치 지나 이네 또 슬라로 어떻게 저것이네 지금 말치리 니 그런 어느 편 선고들 입지 하더니 아소득 열지에선 이놈 우리 인사라 미딜 지에선 이런 이놈 할수 없을 때 말치리 산다 ялангуй энэ өнөөгийн байдал одоо юм алчт маань ялангуяа энэ цар тахлын үед одоо энэ төр зэсгээс үзүүлж байгаа энэ их дэмжлэг тулсаанд бол хамарч чадахгүй байгаа ус манай малчт байгаа шүү дээ ер нь. Тэгэхээр бас энэ малчт энэ хоёрын хөдөлмөр эрхэлж байгаа энэ улсынхаа бас энэ төр зэсгээс нь харж үзэж байгаа энэ үеийн хэрэгжилтийн хойшны сунгаж байгаа энэ өөрчлөлтөд бол дарыухан оруулаад энэ хөдлөд наа дарыухан батлах хэрэгтэй байгаамаа. Тийм учраас ер нь бол энэ дээр бас түрүүний тэр энэ хамгийн гишүүн ярьжсэн тэр одоо тэр санал дээр бол одоо тэр сурчлага сайн хүргэж энэ малчт байн сурчлахгүй бол энэ хуулийн бас ярим сайн ойлголт муутай мөнгөтэй уулзаад уулын төвчүүлэлч хөр усуд нас мэдээгүүлээ явжсэн энэ тохиолдлууд байгаад байгаамаа. Тэгэхээр энэ сурчлагаа сайн хийх хэрэгтэй гэдэг. А мөн ялангуяа одоо энэ малчд хоёрын хөтөлбөр эрхлэгч хоёроо бас тусна ялгаад малчтай бас онцгойлоод энэ одоо энэ дээр нь хөнгөлөх зүйлх төрүүний таван гишүүдээр ярьж байгаа дээр энэ төлбөр дээр бас малчтай хамт нэг хөнгөлөлт үзүүлэх юм заалт үзүүлэлт оруулж болохгүй болох боломж байдгүй юм уу энэ тэмүүлэн гишүүнээс таа нэг асуу энэ дээр бас таван хүн бодож ярилцсан зүйл нь ажлын хэсэгтээ бодож ярилцсан зүйл байна. За бим чин зөргсө цодмын чин зөрг гişүн хэрвэл гэж дараа нь бим цэцэг гişүн хувь санаачлагч чин зөрг гişүн байна уу? Ван яг хоо өмнөх парламентын үед бид нар энэ малчин болоод хоорон хөдөлмөрч нийгмийн даатгалын шимтгэл төлөвлөлт нь ихдээ баг 20% хүн шимтгэл төлдөг учраас нийгмийн хамгааллын бодлого гадна байна гэж байгаа энэ хуулийг бол гаргасан. Өнгөрсөн жил бид 88,030 иргэн нөхөн шимтгэл төлөлдөнд хамрагдсан гэсэн боловч 20% нь уу юу 19,000 иргэн л хамрагдсан байна л да. Энэ ковидтой холбоотойгоор орлого болсон толгойтой байна. Тийм учраас энэ хуулийн хэрэгжилт тухайг нэмжлэхээр бас гонх хуулийн төсөөр өргөн барьж байгаа юм. Засгийн их хурлаас тогтоол гаргаад хуваарь хөдөлмөр эрхлэгч марчтын одоо бас эрэлт хэрэгцээ их байна. Энэ хуулийн одоо хэрэгжих хугацааг нь хойшлуулах шаардлагатай байна гэдэг. Энэ хуулийн хугацааг хойшлуулахтай холбоотойгоор хуулийн төсөл боловсруулж ондон багтааж оруулж ирэх гэсэн үүрэг засгийн газар чиглэл өгсөн. Тэгэхээр засгийн газараас ондон багтааж хуулийн төсөл орж ирээгүй учраас гишүүдийн хуулийн төслийг бол өргөн барьсаа. Тэгээд нэг л хэрэгжих одоо хугацааг л одоо сунгаж байгаа учраас бол гишүүд дэмжиж явчвал одоо сайн байна гэсэн юм бодолтой байна. Хоёр дахь асуудал нь тэр инкам голын гишүүний яриад байгаа хөдөлмөрөөсөө доод хэмжээний 20,000 төгрөнгөөр төлж байгаа нь өндөр байна. Үүнийг одоо өөрчлөх хэрэгтэй гэж яриад байгаа. Энийг бол одоо бол өөрчлөх боломжгүй. Энэ хуульч нь өнгөрсөн бүтэн жил хэрэгжээд нийтийн 19,000 иргэд нийгмийн даатгалын шимтгэлийн 420,000 төгрөгөөр төлцсөн байхгүй юу? Тэгэхээр одоо 21 онд энэ хэмжээг нь өөрчлөж эхлээд төр иргэдийн тэгш бус одоо хандсан юм одоо асуудал үүсч байна. Тийм учраас 420,000 төгрөгөөсөө 12-ын төлөө л одоо явах нь зүйтэй. Туван гишүүний асуугаад байгаа тэр нэг удаа жилдээ болвол энэ нийгмийн даатгалын шимтгэлийн нөхөн төлтийг бол төлнө. Гэхдээ нэг удаа заавал бөөнөр нь төлөхгүй байгаа шүү дээ. Малчид бол хавар, намар, ноос бэлтгэл, махны үе жоох мөнгөтэй болдог. Тэр юм жаас хизээ мөнгөтэй болж байгаа үедээ нийгмийн даатгалынхаа байцаагчтай гэрээгээ хийгээл 3 жил бол 5 жил төлөөд хэдэнд хөргөн тэрийг сараар нь, улирлаар нь, хагасн бүтэн жилээр нь мөнгөтэй үедээ одоо графика хийгээд гэрээгээ байгуулаад төлөх боломж нь бол нээлттэй байгаамаа. Заавал нэг удаа бөөнөр нь төлөхгүй байгаа юм. Нэг жилийнхээ хугацаанд багтаагаад тэр одоо сардаа үлэрлдэ хагас жилд нь багтаагаад төлөөгс энэ одоо их нь бас нээлттэй юм аа гэдгийг бол зүйлийг хэлээ. Тэгээд яг засгийн газар дээр хуулийн төсөлд орж ирвэл анхны хилцүүлгийг нь одоо хийхтэй хамтдаа явах юм уу? Гүү зөвхөн энэ хуулийн хугацааг нь л одоо сунгаж байгаа ч ангаард энэ хуулиан батлаад одоо хэрэгжилтийн хангай юусан ч одоо болохгүй зүйл үс юм саналт байгаа. Ингээд гишүүдийг одоо бас дэмжиж өгөх юм бол өсөж гэнэ аа баярлалаа. Одоо их мөшөн салдангийн